Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ерөнхий боловсролын болон сургуулийн өмнөх боловсролын багш нар таблет, зөөврийн компьютер олгож байна. Сурагчдын сурах орчин нөхцөл сургалтын баазаа суурийг нэмэгдүүлэхийн тулд хэрэгжүүлж байгаа чухал арга хэмжээнүүдийн нэг юм аа. Ингэснээр цахим орчинд ажиллах чадамж нэмэгдэнэ гэж үзэж байна. Улсын сүүний 1.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар ерөнхий боловсролын 20 дугаар сургууль тест засагч машин, ерөнхий боловсролын сургуулийн 1135 багшид таблет, цэцэрлэгийн 425 багшид зөөврийн компьютерийг хүлээлгэж өгчээ. Тэгвэл 14-р сургууль 4-р цэцэрлэгт мөн гардуул өглөө 14-р сургуулийн 98 багшид таблет гардуулж өгснөөр багш нарын цахим орчинд ажиллах, цаашлаад ажлыг хөнгөжлөх боломж энхүү бүрдэж байгааг онцолж байна. 23,000 хүүхдэд ерөнхий боловсролын сургуулиудын үйлчлэг сурагчдад үзүүлдэг 1100 багш нарт зориулж таблетийг ингээд нийлүүлж байгаа. Энэ нь болохоор боловсролын салбарын ажилтнууд өөрсдөө санаачилсан. Яг ийм чанартай ийм таблетийг авъя гэж. Аа мөн сургуулийн өмнөх боловсролынхаас асуулт асуугаад 8,000 хүүхдүүдэд үйлчилдэг цэцэрлэгийн боловсролын салбарын ажилтнууд бол 400 ноутбукийг захиалсан өөрсдөө. Төвчлэн сургуулийн өмнөх боловсролын 4-р цэцэрлэгийн 23 багшид зөөврийн компьютерийг хүлээлгэж өгсөн байна. Тус цэцэрлэгт 35 жил ажиллаж байгаа 3 багш ажилладаг. Тус багш нарын хувьд анх удаагийн ажилдаа хэрэглэх зөөврийн компьютер авч байгаа нь энэ болж байгаа юм байна. Одоо боловсролын салбарт 35 жил ажиллаж байна. Багш бидний одоо ажлын байран дээр тасралтгүй сайхан хөгжих нөхцөл болцоог хангаж өгч байгаа. Сургуулийн үйл ажиллагаа дэмжээчтэй бидний хүсэж байгаа үг шигтэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. Сэтгэл маш Сануулгал боловсролын салбарт өнөөдрийн байдлаар арга орой системийг ашигладаг бөгөөд нэг багш бүртгэл сургалт судалгаа хов хүний хөгжил зэрэгэ шалтгаалan 10-12 сайтад нэвтрдэг байна. Мөн сурагчдын ирц явц шалгалтын дүн үнэлгээ зэрэг бүх зүйлийг компьютероор хийдэг байна. Тэгвэл багш нарын ажил зайлшгүй зөврийн компьютерээр хэрэглэе шаардлага тулгарч байсныг үүгээр дамжуулан хөнгөвчилж байна. Монгол улс энэ оны